Би нэг зүйл бас их санаа зовж байгаа. Энэ юу гэхээр энд бол хүн болгон санаа зовдөг. Энэ эмч багш нарын цалин өсөлт, нийгмийн баталгаа, энэ онцгой нэмэгдлийн асуудал. Өнөөдөр энэ хүмүүс одоо жишээ багш нар ихэд бол 535,286 төгрөгийг анх аваад 5 жил ажилласныхаа дараа шатлал өгсгөөр 40,000 төгрөг өсөөд 539,000 төгрөг авдаг. Ингээд жил болгон 40,000 төгрөг нэмэгдэхээр 10 жил багшаар ажиллаж ийж 16,000 төгрөг нэмэгдүүл. Ийм одоо цалинтайгаар энэ хүмүүс яаж амьдрах вэ? Тэгэхээр энэ дэр юу ярих гэдэг нь вэ гэхээр ур чадваргүй багш нар наадмын тушаал буурахгүй, цалин өсөхгүй, сайн нэмэгдэхгүй. Тэгээ ийм байдлаар л яваад байдаг. Бид нар бол багш эмч нарын эрхийг ноцтойгоор зөрчиж байгаа. Олон жил. Энэ юу гэвэл төрийн албаны хуулийг барьдаггүй эмч багш нар. Хөдөлмөрийн хуулиар яваад байгаа. Өөрөд хэдийн хөлт болтол бид нар төрийн үйлчлэгээний албан тушаал гэж багш эмч нарыг хойно хаях юм бэ? Тэгэхээр төрийн жинхэнэ албан хаагчид энэ багш эмч нарыг оруулж өгмөр байгаа. Тэгвэл нэг засгийн газрын тогтоол гаргаж ирэл нэг хэдэн төрөг нэмдэг. Энэ чинь ямар ч өөрчлөлт алга ба шүү. Төвөөдөр багшгүй боллоо шүү дээ манай улс чинь. Эмчгүй боллоо шүү дээ. Тэгээ бид өнөөдөр төрийн албаны хуулийн дээр тодорхой том өөрчлөлтийг оруулж ийж энэ хуулийг батлах юм бол ардын нам засаг барьж явах үедээ бодиттой том өөрчлөлт хийсэн гэж бас тодорхой юм хөрөнгө оруулалт бодиттой зүйлийг шийдэх ёстой гэж бодож байгаа. Тийм учраас шүүгч прокуроруч шиг төрийн жинхэнэ албаагч тэр дундаа төрийн тусгай албаагч болгомоор ингэж байж энэ цалин хөлс нийгмийн баталгаа онцгой нэмэгдэл асуудлууд нь цааш цааш шийдвэрлж явна. Тэрээс биш нэг засаг гарч ирээд тогтоол гаргаад хэдэн төгрөг нэмээд таны цалин нэмсэн шүү 5,000 төгрөг нэмсэн шүү гэж явах юм бол урагшлахгүй. Дээрээс нь бид нар улс их орны энэ хөгжлийн гол цөм болсон энэ боловсролын салбар энэ багш нарыг дэмжих асуудлыг бүрэн орхигдуулсан. Өнөөдөр Сингапурын хөгжлийн нууц юу юм бэ? Финландийн хөгжлийн нууц юу юм бэ? Өнөөдөр Сингапур улс төрийн тусгай албаа гэж багш нарыгаа үзэж байгаа улс шүү. Төрийн тусгай албаа гэж. Бид өнөөдөр төрийн албаныхаа хуулинд багш нар бол, эмч нар бол төрийн тусгай албаа гэж юмаг хийгээд өгсөнтэй. Тэгээ би сая 76.1.72.72 гээд санал хүсэлт авах төв ажиллуулж эхэлсэн. Манай 72.72 төвдөр Сонгон Архан дүүргийн 12, 62, Баянзүрх дүүргийн 97, 48 дугаар сургуулиудаас төрийн албаны хуулийг хилцэж байна. Бидний төрийн жинхэнэ албаа гэж болгож өгөөч гэж маш их санал ирж байгаа. Өдөртөө өөрчлөлтийг хийж төрийн албаны хуулиа батлая гэдэг иймийг бас санаачлахыг би хэлмээр байна. Тэгэхээр бүгдээрээ багш эмчнэрийнхээ зовлон мэдж байгаа. Гар өргөөд төрийн албаныхаа хуулинд төрийн жинхэнэ албаа гэж бол багш нар юм а, эмч нар юм а гэж тусгаад өгчий. Ингэсэн цагт энэ хууль өдөртөөгөр хэрэгжиж бид нар сайн багштай, сайн эмчтэй үүнийгээ дагаад эрүүл чирэг бий болдортой залуучуудтай за багш нараараа дамжуулаад сайхан ирээдүйтэй, сайхан нийгмийн чинь энэгээрээ зогслон бүтээнэ гэдгийг бас зориуд хэлмээр байна. Үүнийг дэмжиж өгөөч гэж хүсэж байна. Тэгээ бас энэ асуудлыг дэмжиж яваач боломж байна уу гэдгийг бас ажлын хэсгээс асуумаар байна.